Өнөөдөр би өөртөө хэдийн юмнууд авсан. Дэвид Джонсоос юмнууд авсан. Тэгээд тэрийгээ би одоо та хэдтэй харуулъя. Энэ ажилчид дунд нь ийм 20% хямдрал болдсон байлээ. Тэрэн дээр нэмэх нь нөгөө staff discount нэгээд 40% хямдрал болдог. Тэгээд тэрийг таньдаг хүмүүсээрээ дамжуулаад тэгээд дэлгүүрээс хямдралтай гарна. Мейкапын тийм хэрэгтэй юмнууд авсан. Хамгийн ихнийх нь ийм primer байгаа. Энэ болохоор ер нь бол гялалзуулагч гэж явдаг. Би бол гэхдээ primer-аар ер нь бол суурандаа хэрэглэнэ гэж бодож энийг авсан. Гоё таглааны мат юм байна. За тэгээ гарахтаа болохоор ингэж гардаг. Энэ нь ийм хялтгаар ийм саатай. Гялалзуулангаа давхар чийгшүүлдэг ийм гоё гялалзуулагч байна. Ингэж харагдаж байна. Энийг бол нэлээд удаан ер нь бол харж явсан. Авъя гэж бодож исэн ийм primer байна. Primer-нууд нэлээд авсан. Яг гэвэл primer аим хурдан дуусчаад байдаг. Өөрөө ч хэрэгэлдэг, өөр хүмүүс төр ч бас хэрэгэлдэг учраас за бас нэг энэ MAC-ийн 12 цаг тослогдуулдаггүй одоо юм тослогоо барьдаг юм shine control ийм primer авсан. За энэ нь болохоор бүтцэн нэг юм төрхөнгүүт шууд гэдэг юм хуурай болдог бүтцтэй ийм primer байгаа. За энийг хэрэглэж үзье. Миний нөгөө өмнө хэрэглэжсэн Makeup Forever-ийн oil control primer амар онцгой. Яг ингээд төрхсөн хэсгэр нь крем ингээ арзаагаад байдаг. Төрхсөн хэсгээ ингээ зааглуулж харагдуулаад байдаг крем төрсний дараа. Тийм болохоор би энийг хэрэглэж үзье гэж бодоод тэгээд энийг авсан байна. Тэгээд дахиад нэг primer авсан. Тэр нь болохоор миний өмнө хэрэглэж үзчихсэн. Энэ Estee Lauder-ийн ийм чийгшүүлэх усан суурьтай ийм primer байна. Нилээн дажгүй primer байдаг. За одоо задлаж харуулах юм бол нэг иймэрхүү гардаг. Тэгээд бүтцэн нэг иймэрхүү нэлээд усан суурьтай. Тэгээд давхар чийгшүүлнэ, давхар гялалзуулдаг. Ийм гурван төрлийн primer авсан. Дараагийнх нь Giorgio Armani-гийн ийм шингэн гялалзуулагч авсан. Би өмнө нь Giorgio Armani-гийн юм ерөөсө хэрэглэж үзээгүй байсан. Тэгээд энэ удаад ийм гялалзуулагч авлаа. Энэ гялалзуулагч нь болохоор ингээд би чи ер нь ийм гэлтгонсон юм дуртай болохоор за тэгээд ингээд айгүй гоё гэлтгондаг. Жохон юм шаргал суурьтай. Тэгээд энийг аваад ер нь бол ингээд яг шанаа хэсэг дээр ингэж төрхөн гадар өдөржингөө яваад ингээд будан нэлийн шингэцэн байна. Уг нь бол хоцрон өнгөлөгч нэлийн тод тавьсан. Тэгээд бүр бараг алга болчих мэддэхгүй байна бичлэгэн дээр маань. Дахиад нэг юм авсан Giorgio Armani-гаас энэ нь болохоор пинк өнгөтэй ийм плаш авсан. Энэ плаш нь болохоор гялалзуулагчтай давхар зүгээр юм мат хуурай нь бас байсан. Гэхдээ би гялалзуулагчтайг авмаар санагдаад тэгээ яг гоё юм ягаан өнгөтэй. Өөр ягаан биш яг юм гоё Барби ягаан өнгөтэй. Энийг хэрэглэж үзэж байгаа бичлэгээ бас хийнэ. Ийм гоё ягаан өнгөтэй. Тэгснээ гоё гэлтгандаг давхар. Тийм болохоор бүр үнэхээр гоё. Жилхэн хөрхөн юутай, савтай. Ийм хоёр primer авсан байна. Primer гинэ ийм гялалзуулагч авсан байна. За MAC-ийн бас нэг юм авсан. Энэ нь болохоор ийм саатай нүдэндээ шууд хүрхдэг ийм стикийн хэлбэрийн нүдний тэн гэх юм уу. За энийг хэрэглэж үзүүлье. Энэ болохоор нэг ийм subliminal spark гинэ. Энэ амар гоё гэлтгонд юм билээ. За би нөгөө энэ талтай амар дандаа саа тавьсан болохоор угаасаа гэлтгоноод иж магадгүй. Тэгэхээр би энэ хавьд төрхий. Энэ бүр гялалзах чадвар нь бүр үнэхээр сайн юм билээ. Ингээд айгүй гоё гэлтгонд юм билээ. Гэхдээ яг энэ дээр бол сайн харагдахгүй л юм л. За энийгээрээ шууд ингээд ер нь бол нүдэ бодохгүй юу? Тэ бодонгууд ингээд гэлтгоноо. Өөдлийнээс бодож. Ингээд шууд бодоход зориулагдсан. Тэгээ гол нь гоё тэнийхаа доор тавьчих юм бол суур болоод дээр нь тавьж байгаа саатай нүд ч юм уу тэнүүд нь айгүй гоё тод гарна. Доор нэм тосон юм ер нь бас суур тэн тавьчихаар айгүй гоё дээдх бүтээгдэхүүнүүд нь илүү гоё гэлтгандаг. Тэгээд энийг авсан. За тэгээд энэ нь болохоор юм ашигтай сэтээс эндээ сормосны будагтай. Тэгээд энэ харандаатай. Тэгээд сормосны будаг нь болохоор би бас өмнө нь тэгэл зөндөөл харж ирсэн айгүй ханган савтай. Гэхдээ яг нэг энэ багс центр нь яг нэг гоё санагдахгүй байсан юм. Тэгсэн чинь яг энэ хоёр ингээ хамт байсан болохоор нь авсан. Их тийм жоохон сонио өнөртэй юм байна. Тэгээд дараа нь хэрэглэж үзээ. Тэгээ хийлий амар бууж мууж ивэл би бас хийлнэ. Энэ гэхдээ waterproof байсан да. Айгүй ах гэж бодож байна. Тэгээд савлгаа нь айгүй сүртэй юм байна.
сүүлчийн Mac-ийн дээгтүн гэх юм бол ийм setting spray авсан. Миний setting spray нууд маань ер нь бол дуусж байгаа. За юутай шим хоёр өөр төрлийнх байна. Би яг одоо бол ялгааг нь сайн мэдэхгүй байна. Ялгааг нь би сайн судалж үзээд тэгээд дараа нь та хэдэд ашиглахдаа хэлье. Энэ ямар ч юм хоёр өөр төрлийн цагаан юм саарал хар юм өнгийн. Тэгээд одоо юутайш би цацалтыг нь хараадах юм. Өнөөдөр нэрээ би мейкап орсон чи Charlotte Tilbury-ийн нөгөө юм матаар нь барьдаг спрей гарсан байсан. Тэгээ тэрийг би нүүрэндээ цацсан байгаа. Энэ нэг тийм аюу гоё үнэртэй юм байна. Гоё үнэртэй, тааламжтай үнэртэй юм байна. За тэгээд Giorgio Armani-гийн кремийг авъя гэж бодоод асуусан чинь яг би таарах өнгөө сайн мэдгүй болохоор өмнө хэрэглэж үзэж байгаагүй болохоор тэгээд юм тестер авсан. Энэ болохоор номер нь 2 3 гэдэг номеруудыг авсан. Одоо хэрэглэж үзээд тэгээд хэрвээ таалагдах юм бол дараа томыг нь авчин. Тэгээд хөөрхөн жижигхэн юм тестерийг нь юутайч хэрэглэж үзгээ авсан. За тэгээд нэг юм body mist авсан. Гоё би рүүгээ цацдаг mist. Тэг үнэртэй усны юм амар урт үнэрэнд жоохон мэдрэг байхгүй юу. Тийм болохоор жоохон нэг юм арай сул байх болов уу гэж бодоод амар гоё нэртэж байна. За тэгээд ийм гоё ер нь бол бараг л үнэртэй бас. Ойртоо ер нь жоохон ингээ биеийнхээ хайр сарчилгаанд анхаарыг гэж бодоод тэг биеийн хэдийм авсан. Энэ болохоор body scrub авсан байна. Биеийн scrub bam body scrub гээд энэний би тосыг нь бараг энэс 3 4 өвөн тос хэрэглэж дуусгасан яг ийм савтай байдаг. Тэгээд энэ удаад эннийхэн юм скрабыг авсан. Үнэр нь бол яг гоё нэг юм ванильны үнэртэй. За задлаж харъя. Амар гоё юм ванильны үнэртэй, ширхэгтэй ийм скрабын дуртай байхгүй юу? Айгу сайн бие ингээ үрээд уустал нь үрэх ч юм уу те. Жохон үрэх дуртай болохоор ийм скрабыг нь авсан байна. Тэгээд хамгийн гол юм нь үнэр нь бүр маш гоё. Тэг үнэрэнд нь ер нь болж авсан. Тэгээд угаасаа энэний тосонд нь дуртай болохоор тэг скрабыг бас хэрэглэж үзье гэж бодоод тэгээд гоё том савтай скраб чи юм жоохон байхаар тэгээ хурдан дуусчихдээ штэ амар ингэж аваад ингээ хэрэгэлдэг болохоор тэгээд энэ томхон шиг савтайг нь авсан. За тэгээд эннийхэн ийм лошингийг нь авсан. Энэний тосыг нь өнөөдөр өглөө хэрэглэж дуусгаад тосын жоох ингээ авахд хэцүү байдаг хгүй ингээ хумс руу энэ төр ороод тэгэнгүү тэрийгээ жоох ингээ түрхэхэд жоох хэцүү арай жоох өтгөн байдаг болохоор гэхдээ яг шинтгэхийн үед бол асуудал хөшин гिचдэг л дээ. Гэхдээ би энэ удаад нь энэ лошингийг хэрэглэж үзье гэж удаад лошин бас яг адилхан үнэртэй тэгээд энэ хөрх ингээ дарчдаг болохоор амар тий ингэж аваад ингээ түрхчин тэгээд ийм лошингийг нь авсан байна. Биенийхээ арчилгаандаа бас энэ скраб авсан. Энэ скраб нь болохоор хөөрхөн хямдхан скраб байсан. Тэгээ би вау ямар хөөрхөн хямдхан ингэж одоо хямдарсан юм хата гэсэн ч үгүй. Зүгээр л угаасаа энэ маань угаасаа ийм бага юм болов би жоохон юу мөгийг авсан юм. Энэ бас аюу хөөрхөн үнэртэй нэг юм цитрусны төрлийн үнэртэй. Тэгээд ийм скраб угаасаа л хэрэглэх юм чинь тэгээд нэг ийм скраб авсан байна. За тэгээ ерөнхийдөө бол ингээд дуусаж байна. Би чинь аюу сүүлийн үед аюу хөрхөн өсмөсөө арчилж сураад байгаа. Тэгээд өсний ийм 2 серум авсан. Нэг нь болохоор цацдаг мист гэсэн. Аюу дэжгүй ингээд цацангууд ардаас нь ус аюу гой зүүлэн болгочдөг гэдгсэн. Тэгээ велагийн ийм хэдэн секунд гэлээ 1 секундтэй юм байсан уу? Тэгээ 90 секундын ийм repair damage гээд жоохон хатуу матуу болсон усыг гой ингээд ийм зөөлөлждөг юм шиг бэлээ. За одоо юу тааш би ингээд орчихлоо. Гой зөөлөрх нь үзье. Тэгээ өсөндөө жоохон анхаарч хэлж байгаа. Одоо ер нүүрнээсээ гадна биендээ өсөндөө жоохон анхааръя гэж бодоод. За энэ велагийн энэ болохоор зүгээр нөгөө серум өсөндөө халуун юм хүрэхээс өмнө хэрэгжилдэг серум авсан. Энэ болохоор иймэрхүү юм. Би ер нь бол жижигэн савтайг нь л авсан. Тэгэхгүй бол би бас нөгөө нэг юм өсний юм интернет хэрэглэж яагүй заншаагүй болохоор жоохон хэрэглэхгүй байх үедээ гэж өөртөө санаа зовоод надад хоёулаа ер нь бол хөрхөн таалагдлаа. Тэгээд бүр илүү яг тухтай хэрэглэж үзээ. Тэгээд дараа нь хэрвээ бас таалагдвал хэлье. Миний авсан юмуд маань бол нэг иймэрхүү байна. Тэгээд энэ удаагийн маань бичлэгтэй хамт байсан надад баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Бай бай.